Бид өнөөдөр одоогоор танилцуулж зорилтынх нь талд хүрээд байгаа 4 тэрбум гаруй еврогийн хувьцаагаа эргүүлэн худалдан авах хөтөлбөр дээр нэмээд 3 тэрбум гаруй еврогийн хувьцаагаа нэмж авахаа зарлаж байна. Мөн ногдлын ашиг болон жижиг хэмжээний нэгдэн нийлэх хилцлийн дараах чөлөөт мөнгөн урсгалаа харуул бидний үндсэн бодлогын хувьд энэ нь бид ирээдүйд хувьцаа нэмж эргүүлэн худалдан авах боломжтой хөрөнгө гэдэг дохойг хөрөнгө оруулагчтай өгөхийг зорж байна. Тиймээс хэрэг чөлөөт мөнгөн урсгал цаашид сүүлийн хэдэн жилд байгаа шигэ байвал илүү их боломж бий. Бид зөвхөн цаашдын стратегид ихтэй байгаа учраас 3 тэрбумыг дахин нэмж байгаа бус. Харин урт хугацаанд хөрөнгө оруулагчдад ээлтэй бодлого явуулж байгаа гэдгийг хөрөнгө оруулагчдаа илэрхийлэхийг зорж байна. Сонирхолтой сонсогдож байна. Яг л мөнгө урсгалыг үргэлжлүүлэн бий болгосоор байвал энэ нь явандаа энгийн зүйл болно гэж байгаа юм шиг. Инженер тед арт зах зээлийн болон компанийн өөрчлөлтийн үед ч бид хөрөнгө оруулагчдийн ашиг сонирхлыг орхихгүй урагшилж байгаа гэдгийг ойлгох юм. Макро орчин нэлээд сорилттой байгаа нь үнэн. Бид энэ онд эдийн засгийн 3 том бүсэд өсөлт сайн байна гэж харахгүй байгаа. Одоо хүртэл бодлогын хүүгийн өсөлтийн нөлөө гарсаар байна. Мөн бүгд найрамдах хятад ард улсч бүтцийн хувьд хүндрэлүүдтэй тулгарч байна. Тэгэхээр бид энэ бүхнийг даван туулахын тулд бүтээгдэхүүнээрээ үйлчлүүлэгчдийн анхаарлыг татах төлөвлөгөөтэй байгаа. Тэгвэл та төлөвийг хэрхэн харж байна? Дэлхийн авто салбарын зах зээлийн өсөлт таарч байгаа энэ үеийг хэрхэн даван туулна гэж бодож байгаа вэ? Мөн таны бодлоор энэ онд авто зах зээл ямар байх вэ? Бид энэ онд шин загварууд гаргана. Манай компани энэ дагуу өнгөрсөн оны 2 дахь хагасаас эхлэн тун чухал төсөл дээр ажиллаж эхэлсэн. Ялангуяа манай гол нэрийн хуудас болсон E-Angle-д. Гэхдээ бид бас уян хатан байх хэрэгтэй. Үнийгээ ч төлөвлөгөөндөө тусгасан. Иймд манай компани зах зээлтэй мөр зэрэгцэн тоо хэмжээ үнийн тэнцвэрийг анхааралтайгаар зохицуулсаар байна гэж бодож байна. Өрсөлдөө маш эрчтэй байгаа. Ялангуяа таны сая дурдсанчлан цахилгаан хөтөлбөрт авт машины зах зээлд. Гэхдээ бид үйлчлүүлэгчдийнхээ үн цэнийг чухалчилдаг. Тиймээс энэ тал дээр бид аливаалах зарчимтай байж байр суурийг хамгаалахыг хичээнэ. Учир нь бид үйлчлүүлэгчдээ Mercedes компанид болон өөрсдөд нь үлдэх үн цэнд итгэлтэй байгаасаа гэж хүсдэг. Тиймээс Mercedes тооноос илүү чанарыг чухалчилсаар байгаа цагт аль болох уян хатан байж уг тэнцвэрийг зөвөр зохицуулахыг хичээнэ. Гэхдээ макро орчны хувьд 2024 он адамата жил байх нь тодорхой. Сая хэлсэн тоо хэмжээ үнийн тэнцвэрийн талаар арай дэлгэрэнгүй тайлбарлавал. Танай компани зарим загварынхаа үнийг хямдруулсан шүү дээ. Тэгвэл үнэ дахин буулгах төлөвлөгөө байна уу? Жишээ нь Tesla үнэ нэлээд огцсон буулгаж эхэлсэн. Ингээд бусад автомашин үйлдвэрлэгч гисэн үнэ буулгасан. Тэгвэл компаниуд үнэ буулгаж буй дөнгөж эхлэл үү? Та үнийг цаашид хэрхэн үргэлжлэнэ гэж бодож байна? Хинч авто салбарт бүтэн зууны туршид ганцлуудаа тохиолдох энэ шилжилт шууд л шулуун замаар болчихно гэж бодохгүй байх. Шилжилтийн явцад уналт тусалтын үе байдаг. Жишээ нь уг зах зээл цаашид хэрхэн хөгжихийг цэнэглэх дэд бүтцийн бүтээн байгуулалт болон өөр босд хүчин зүйлс тодорхойлно. Тэгэхээр одоо бол үйлдвэрүүд цэнэглэдэг цахилгаан автомашин болон өндөр технологийн цахилгаан болон шаталтад хоссон хөдөлгүүрт автомашины аль аль нэг нь бүтээх тохиромжтой цаг үе юм. Тиймээс бид үйлдвэрлэлийн системдээ аль аль нэг нь нэвтрүүлсэн. Үүнээс гадна 2025-аас 26 оноос дараагийн үеийн автомашина гаргахаар бэлдэж байна. Тэгэхээр та цахилгаан автомашины борлуулалтын төсөөлөлөө бууруулсан. Дахин тодруулахад Европ болон Америкийн нэгдсэн улс дахь салбарын борлуулалт макро эдийн засгийн хувьд удаашралтай байгаа. Таач салбарын нийлүүлэлт зорилтын төсөөлөлөө бууруулсан. Гол шалтгаан нь юу вэ? Тэгэхээр ирэх 2-3 жилд Mercedes-ийн 2 дахь үеийн цэнгэлдэг цахилгаан автомашины шин давлгаа гарах болно. Тэгэхээр энэ салбарын зах зээл өсөх өргөн боломжтой гэж харж байна.